хотоос гаргаж ихэн өнөр орчны бохирлоос салах ёстой гэж яриад 10 орчим жил болж байна. Тэгсэн хэрнээ зөөлн дид бүтцийн асуудлыг өнөөдөр хүртэл шийдээгүй байгаа юм. Имэлтийн экопарк руу нүүлгэн шилжүүлж одоо байгаа газрыг нь нөхөн сэргээх чиглэлтэй байна. Тухайн хэсэгт цэвэрлэх байгууламжтай газар олголт хийгдвэл өнөө маргашгүй нүүхэд арьс ширний холбооныхан бэлэн байна. Улаанбаатар хотын төвлөрлийг задлж улмаар орчны бохирдол дид бүтцийн хэтэрсэн ачаалгыг нэмэх үүднээс захудалдааны төвүүдийн нүүлэн гэж ярьдаг цаасан дээрээс гарахгүй өнөөдөр хүрлээ. Үүний нэг дарс ширнийхэн багтаж байгаа юм. Хэдийгээр тэдний зүгээс чижиг хэмжээний цэвэрлэх байгууламжаар дамжуулан бохироо зайлуулж улмаар туул гол руу нийлүүлэхгүй байгаа ч ачаалл нь хэтэрчээ. Ингээд тан уул дүргийн орчмын иргэдээс байнга үнэр танар орчны бохирлын гомдол ирж хил ам тасардаггүй. Нэг талдаа анх харь ширний үйлдвэрийг тухайн хэсэгт байгуулсны араас байшин хор ол ихэр биелсэн тул үйлдвэрийнх нь буруу харахгүй. Гэхдээ хотыг задлах чиглэлийн үйлчлэгээ гарах зорилт байгааг хүрээнд эмээлт рүү буур сэлэх шаардлага бий болж байна. Нэг сая орчим утал, за нэг 20 мянган гарэ өрөхгүй нэг явцс, 20 мянган гаруй сахуу утас, за нэг 100 мянган гаруй зүг чижиг хэдлэл. За ажлын одоо арьсан биелийн бол 200 гаруй мянга, за гоёлын сахин биелийн бол 360 мянган нэг жилдүүл төрөлж байгаа. За эцсийн бэлэн бүтээгдэхүүний үйлдвэр бол жилийн эрэх тутам одоо нэмэгдэж байгаа. Өнөөдрийн агуулд үүргийн 20 дугаар хороо, за Баянгуулд үүрэгт байгаа энэ үйлдвэрүүдийг зайлшгүй нүүлэх шаардлага байна. А нүүжээч дундаа нэг цэвэрлэх боломжтой, нэгдсэн нэг цэвэрлэх боломжтой гэж өртгөв оруулах. За бүтэмжээ сайжруулах юм шаардлага үүсэж байна. Арьс ширний үйлдвэрлэлийн холбоо бүгд 100% Улаанбаатар хотод одоо энэ цэвэрлэх байгууламжийг нь одоо байраад дэд бүтцэн шийдвэл бид нөхөд бүгд бэлэн гэдгээ байр суурь хэлж байна. Ингээд байна. А одоо энэ бүтээгдэхүүнүүд нь төлөвлөлт нэрсэн байгаа. Тэгэхээр арьс ширний одоо энэ үйлдвэрлэлийн 80% нь хотод байна. Энэ 80% бүгдээрээ хотод одоо имэйлтээр очих юм шийдэлтэй байгаад байдаг. А гэтэл дархан дээр бас нэг төсөл явж байгаа болох байх. Тэр бол бас нэгэн одоо өөр схемээр явж байгаа юм байлаа. Гэтэл эдийн засгийн агуулгын хувьд бол ягаад ч үрдэнд хүрхээргүй. Энд үйлдвэрлэлүүд нь бид энд үйлдвэрлэлийг хийя. Тийш явал нүүхгүй шүү гэж ядгаад тэнд үйлдвэр барих гэж энтхэн үйлдвэрлэлийг зогсоох гэдэг бол үнэхээр одоо юугүй юм. Утгагүй юм. Тиймээс арьс ширний үйлдвэрүүдийг Имэл Экопарк руу нүүлэн шилжүүлэх одоо үйл ажиллагаа явуулж байгаа газрыг нөхөн сэргээхэд нийлсэл анхаарч ажиллаж байна. Нин дэргүнд Имэл Экопаркийн төслийг өргөжлүүлэхэд засгийн газар хүнс үдэ аж ахуйн хөнгөн үйлдвэр яам дэмжлэг шаардлагатай байна. Мөн салбар хоорондын хамт ажиллагаа чухал болжээ. Бүтээн байгуулалтын бэлтгэл ажил бол бүрэн хийгдсэн. Тухайлх юм бол Имэл Экожилдүрийн парк нийтдээ 517 га газар талбайтай болсон. Өмнө нь 160 га газар байсан. За ер нь бол Улаанбаатар хот Монгол Улс хөгжиё гэвэл аж үйлдвэрийг хөгжүүлж ажлын байрыг нэмэгдүүлж Улаанбаатар хотын өрсөлдөгч чадварыг сайжруулах ёстой. Үүний тулд нийслэлийн өөрсдийн эрх мэдлийнхаа хүрээнд аж үйлдвэрийн бүсээ хөгжүүлэх зорилгоор паркийн газар нутгийг баталгаажуулж өгсөн. За түүнээс гадна энэ Улаанбаатар хотын өрсөлдөгч чадвар нөхөн сэргээлтийг дэмжих энэ төслийн бэлтгэл ажлын хүрээнд техник эдийн засгийн үзүүлэлт буюу тэзүү урьдчилсан тэзүү бэлэн болсон. Түүнчлэн уламжлал мал аж ахуй эрхэлж ашиг шимийн нүртэж ирсэн орны хувьд малын гаралтай төв хэдэд түшгэлсэн үйлдвэрлэлийг хөгжүүлэх нэмэн үр төг шингэсэн эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэгч болох ёстой болж байна. Инхийн тул жижиг дэд үзэж түшгэлсэн үйлдвэрийн хүчин чадлаа алдаа ачаалал таахаа болох тул нүүлгэн шилжүүлэх нь чухал болжээ.